Владимир Обручевин зохиол Саниковын газар 25 дугаар хэсэг Бөөгийн сүүлчийн бүг. Хоёр үзүүрт сэлүүр баруун зүүн тээш нэгэн хэмээр савчиж хөнгөн зав харлах усан дээгүүр дуулууртай болсон. Нүд харанхуйд дасан ард үлдэн буй ойн зурвас хоёр газар гэрийн цайвар оройг ялхан харахтай ган болж өөдөөс тэмүүлэн урсаж буй усны толиог гадарлаж эхлэв. Гэтэл энэ толион дээр нэгэн овгор юм үзэгдэж түүн рүү ойртох тусам сэлэхэд хэцүү болохыг мэдээд энэ нь нуурын дунд ориглон буй ус гэдгийг таамаглаж тойрон хөвлөө. Энэ овгорыг тойрч гарсны дараа усны урсгал өөрчлөгдөн зав хөнгөрөөд явчихлаа. Удалгүй аглагийн нөгөө талын ойн захад хүрч өмнө зүг хөдлөх зоргийг олох хэрэгтэй байлаа. Тэр бээр харлах дэвсгэр дээр цайран буй газар гэрээ эргэн харж алхан чиглэлтэн зам буй болохыг баримжаалав. Төтөлгүй зөргөө олоод хоёр талаар ханлах ойн дундуурх нарийнхан сувгаар хөвж эхлэв. Улам харанхуй болж усан дотор зохиосон мөчр сэлтэд үйсэн завайн цөмлөж болох тул удаан хянур сэлүрдэж байлаа. Урсгал дагуу явсан тул гроохов нэг хэсэг сэлүрдхэн болоод завай зоргоор нь хөвөлсөн боловч төдхөн урсгалын эрч суларч эрч байтугай сөрөг урсгал орж ирсэн тул дахин сэлүртхэс арахгүй төхөрөв. Грохов усны гүнийг хэмжиж үзэхэд өвдөгнөөс дээш татгааргүй байжээ. Түүнийг сэлүрдэж явтал урдхан талд нь шалпалах их чимээ амьсгаадах мөөрхтөө гарсан нь зөрг дагаад зэрлэг өхөр ирж байгаагаас зайлахгүй болов. Зэрлэг өхөртэй тааралдвал сайнаа үзэхгүйг мэдээд замаас гарч хэдэн алхмын цаана нэг гараараа модноос зуурч нөгөө гараараа сэлүүрээ газарт зоон хүлээв. Ус цайлгах чимээ улам ойрцоор түүний хажуугаар сувгийн дагуу нүсэр биет зэрлэг өхрүүд бараг гидсэнд нь хүрсэн усан дундуур шахцалдан мөргөлтөн гүйж өнгөрөхөд ус ихэд цалин дуу шугаж сүртэй юм боллоо. Хэрвцээ горохо модноос барьж сэлүүрээ газар шаагаагүй бол түүний хөнгөн завийг хөмөрч хаях байжээ. Үхэр сүрэг өнгөрөн өнгөртөл маниакуу тэр хөөрхөн сандраад авлаа. Тэндээс хөдлөөд 100 метрч холдоогүй байхад дахиад л ус цалин дуу шуу болсон тул бас л замаас гарч хүлээх хэрэгтэй болов. Энэ удаа хамар дээрээ эвэртэй хэрс гүйж өнгөрсөн болохоор уламж их долгион цалгаан үүсэж гороохоо муу завай арай ядан авч үлдв. Бүхэл бүтэн усан оргилуур цацан бялдаад отлоо. Гороохоо нүрээн арчаад яс та нэгэс хөөд болох шахалаа шүү. Завайар дүүрэн ус хийч эхлээ. Одоо юу гараан шавхан да гэж бодлоо. Төрүүчийн долгион намдаагүй байхад баахан адуу дахин өнгөрч бүрч их ус цацав. Адуу үхрийг бодвол хурдан хөлт. Тэгээд ч шахцалдан бивээдэн тэглэн цамнаж төргөн онголдож өнгөрөв. Дараагийн ойн цаорхой хүрхээс өмнө гороохов дахин замаас гарах хэрэг гарсан нь энэ удаа үхэр адуу араас нь хэдэн баавгай довтлон өнгөрч. Ийхүү арай ядан ойн цаорхад гарч тэнд тогтсон их нуурыг гатлан оргилж буй усыг нь тойрч хөв. Түүнийг нуурын бараг тэг дунд орж явтал ус гинэд хөөсрөн овлзож давлгаа үүсэн золтой л хөмөрч өгсөнгүй. Ходгорын захаас сонсогдох түжигнэг чимээ усны цалгаанаар үзвэл дахин азар хөдлж буй нь тодорхой. Огт намдаж өгөхгүй давлгаантай үзэлцэн явсаар аглагийн нөгөө талын ойн захад хүрч жим сувгаан олж аваад хөвсөн боловч уул сувг гурван сала болсон тул аливаар нь явхаа мэдэхгүй саатв. Харанхуйд альч чиглэлийг нь сонгох аргагүй. Ходгорын эргээс өөр баримжаалах юмгүй, луучин байхгүй, одод үзэгдэхгүй тул тэр байр. Одоо яая гэхэв, өглөө болтол хүлээхээс. Шөн дунд өнгөрснөөс хойш газар хөдөлсөн юмдаг. Бэ уусан дээгүр өчнөн хөвснэг бодоход удахгүй үүр цайх байзээ гэж дотроо боджээ. Грохов сувгаас гарч ойн гүн рүү ороод талбайн зүгээс болон сувг талаас усны урсгал ихэд сулран тогтносон газар очиж завиа модноос аргамжин хөнжлөөр хучин хөвтгөл усны долгионд бүвэлэгдэн дорхоно унтаад өгчээ. Удтал унтаад цоохондоо гүйлэхэд сэрэд харвал усны төвшин шүн нэмэгдсээр завь нь өргөн модны мөчөрт хүрэх шахсан байв. Нохойг бүр хөдөлж чадахгүй болтол шахчээ. Нохойгоо суллахын тулд удах хэрэглэж хэд хэдэн мөчөр огтлж тайрахад хүрв. Грох усны гүнийг хэмжих гээд ёроолыг тэмтэрч үлч чадлаа. Сэлүрийн урт дээр гар нэмээд
2 метр гэж бодоход ус их нэмэгдчихэ. Лот уйрлэж ёо. Одоо ч замд амтэн араатан тааралдахгүй. Зүгтэж амжаагүй живсэн байж таараа гэж Якут эрг бодов. Цоохонтой дөнгөж мултрангуута үүргэвч шинжлэн сүүлийн хөдөлгөн эзнийхэн зүг гуйсан горьдсан харцаар харахад Грохов өлсчхөө юу да харламар чинь ун дуух цагч болж л да. Даанч эдэх юм баг цай чанах арга байдгүй агнах шувуу олдох нь өнгөрчээ гэж амандаа өглөн үүргэвчэн дотроос гамбир газар гэрийн дотор өлгөөтэй байсан их нөөцн дотроос амжиж авсан утмал галуу гарган эдэж мөлжүүртэй яс хэрчим талах төдийхнөр нохоогон хооллоо. Цоохон дой минь хоёулаа сүүлчийхэн галуу гэдэж байна шүү дээ. Хоол хүнс маань живчихсэн хүрх арга байхгүй гэж нохотогоо ярина. Хүнс нөөцлсөн тухай бодол Ракугийн халам жинкрийлийг санагдуулсан тул уйтгартай болов. Бас хөө хасгийн гацаа муухай ааштай хөгшин ихнэрийн дурсан түүнээс болж байн гэрээсээ явах хэрэг гардаг. Эсвэл баян худалдаачтад хөслөгдөн хөдөж хийгээд холын аянд гардаг нь санагдав. Тэгснэ Ракуг оргуулж босгож аваад явахад оройтсон юм алга гэж бодогдов. Юу вэ гэвэл онклонууд усан давтаагүй анхны ойн цорхоод байрлаад шөн ядарч зүдэрсэн улс унтаж байгаа биз. Ойн захад ойрхон сэлж очоод Ракуг нэг ойртогт нь дуудан завиндаан суулгаад зогтож болох юм. Онклонууд усаар хөөж чадахгүй шүү дээ. Тэгээд ч нөхөд маань өнөө орой болтол хүлээн гэсэн явлаач гэсэн эхний өдөр холдож гавихгүй. Мөрөөр нь мөшгөөд очноо гэж шийдэв. Шөн дөнгөж дараагийн ойн аглагт хүрсэн. Өөрөөр хэлбэл 3-4 км явсан тул буцахад гайгүй гэж Грохов тооцоолов. Юм идэж байх зураа инхүү шийдээд үйсэн завьныхаа аргамжааг тайлан хойд зүгт сэлүрдэн одов. Нар хэдийнэ хөөрч үүлэн чөлөөгөр цохойхдаа овоо халааж байла. Үерийн дүр зураг өдрийн гэрэлд болоод ирэхээр шинийг шиг тийм аймаар биш ажээ. Ус мөнгөрөн гялтганаж, ойн ханан зурвас усанд тольтон тусна. Гагцгүй гайхалтай нь хаанаас гараад ирэв гэмээр их хог новш усан дээр хөвж байна. Усны ундраг эхэлж буй ойн цорхон хэсэгтэл ус цэвэр тунгалаг байна. Бууз байсан ойн цорхоо төтгөн сэлүрдэж очоод хүнсээ базаах санаатай газар гэрлүүгэн дөхөж очвол ус хаалганаас дээгүр татжээ. Майнер дээвэр дээгүр нь гарч тоонор нь хідэн утсан шувуу гаргаж аваад өглөө багийн молж долоосон цоохондог баярлуулах гэж бүхэл бүтэн нугас өгчээ. Нохоч хангалуун аргагүй хүржигнэн дуугарч тухлан хевтээд шувуугаа мэрж гарав. Дараа нь онклонуудын нүүж отсон зүгт хөдөллөө. Ойнжин байсан суугаар дүүрэн навчис мөчр ойн элдв хог новш усан дээр хөвн хөглөрөн байхажээ. Үхсэн шувуу хулган зурм хөвж үзэгдэнэ. Нэг модон дээр нуугдас суусан суусрыг хараад тэрбээр ангийнхан хорхой давтан зохиж алаад 100-ны үс чигээсэн малгай хийж болноо. Тэртээ тэргүй өлсөж өөхөх амтын юм чинь гэж ангаа авахдаа өөрийгөө зөвтгөж бодов. Хойшлох дутам ус тогтон гүйхэн болж байгааг ажиглаж ядхааргүй сэлүүрээр бүлж үсгэд ёроолн тэмтрэхдэх болов. Матвей Иванович байсан бол энэх ус хаанаас гарч байгааг тайлбарлаж өгөхсөн доо. Усан алв юулах гэж бичиг домогт гардаг байлээ. Газар юуснаар тогтож тэнгэр юулэг үнийх юм да. Тайгвал бүр баалрахгүй юу гэж бодчээ. Өдөнгөрөхөд ус улам гүйсэж бутсоог нь уурын зэгс цохож үзэгдэх болсон тул ямар нэгэн юм мөргөж завян эвдхээс болгоомжлон аажухан сэлэх хэрэгтэй болов. Үйсэн зав хайрдаж эхлээд төтгөн ургаш хөдөлхөн болилоо. Грохо бууж завян чирээд удалгүй цоохондоог буулгаж үүргөвчэн авч үрээд хоосон шахуу завийг өвс халхлах төдий гүйхэн усан дээгүүр чирч айн цорхоод гаргав. Айн цорхоо нэлдээ нойтон нуг болж энд тэнд хонхор хотгорт ус мэлтгэн харагдлаа. Тэр хавар дүүрэн мал адгуус сөрөг үхэр адуу цаабуу хэрс хэсэг хэсгээрэн хэвтгэн хэвтэж бэлчгэн бэлчин. Бут модон дотор зэрлэг гаха хэржигнэн нойтон газар хадран сандилна. Мон арвин их амтэн цугларчээ. Шөнжөн ус туулж туйлдсан амтд одоо нэг амарч байгаа бололтой гэж бодож амжаагүй шаху байхад модны захад адуун сөрөг рүү мөлхөж яваа вампу үзэгдэхэд
Ан чам бас гараад ирж хэмээн грохо бодолтон уулгалт. Мал алгас олуулаан байгаадаа найдаад урдын байдаг сонор сороггон алдаа юу. Хориод тооны вампу тэдэнд бүр ойрхон дөгж очжээ. Хамгийн ойрхон вампу грохомын нуугдж байгаа бутнаас 40-өтгөн алхмын цаана байсан тул цоохондог хуцхвь гэхээс тэрбээр ам хамрыг нь таглан барьж байлаа. Грохо та нарыг нэг сайн айлгая байц. Аянга цахилгааны аюул арилааг вэ гэж мэдэж авг хэмээн бодоод тэдний толгой дээгүүр хараалан буудвал дарин утаа намтгад талбай дээр нэгч вампу үзэгдэхгүй болов. Гагцхүү мод бутсын намайтах хөдөлгөөнөөр тэднийг ойроо зүгтэн орсныг мэдэж болох агаад дуун улам холтсоор чимээгүй болов. Энэ буундуу аглаг дээрх мал адгуусанд бас нөлөөлж хэвтэж байсан нь ухсах юм босоод зарим нь цаашаа зарим нь наашаа давхилдан өөмөв. Нэгэнт вампу энд байгаагаас хойш онкилоонууд ойргүй байж таарна. Эднийг айлгасан нь сайн боллоо. Эс тэгвэл санаандгүй дээрэс нь орчих байж шүү хэмээн грохо хийснээн зөвдгөө. Тэрбээр үүсэн завын цааш нь ширсээр явсан боловч газар бүр хуурайшиж чулуу таарлах болсон тул ёроолыг нь цөмөлчгэж магадгүй болов. Дараачийн ойн цоорхойн захад алсаас бараатай салаа оройтой өндөр улянгар байхыг үзээд завя тэнд орхихоор шийдлээ. Завя модны доод талын салаа мөчр дээр тавьж дотор нь үүргөвчэн хийгээд цоохон догон уй жорхоод цаашид ам биеэр хөдлөв. 2 км хэртээ яваад хүмүүсийн ярилцахыг сонсож утаа өнөртөв. Модны захад сэмхэн очоод аглагт юу болж вэ ажиглан харлаа. Энд тэндгүй түүдэг асааж, онкилоонууд түүнийгээ тойрон суухан сууж, зогсхон зогсож мах шарах бөгөөд шарсан махны таатай үнэр якутирийн хамрыг гэжигдэн. Энд бүх омог буюу усан давтсан газрын бүх онкилоон цугласан боловч урдын адил тус тустай галт түүнийгээ тойрон байх ажээ. Ажиглах байрнаас ташуу зайд нэгэн түүдэг тойрон илүү олон хүн бужигнахыг үзвэл амнун даахынх бололтой. Горохон модны зах барьж түүн рүү дөхөж харалдаа газар нь очоод бус домгийн тэргүүнээр өөрийг нь хүрээлүүлсэн амнун даахыг танив. Хотгарын хойд хэсгийн үржил шимгүй газар хүртэл архан суурьшиж нэгэн төвөл ойрцсон учир оромж байр барих ажилд орох уу, аль эсвэл ус татрахыг хүлээж хуучин оромжондон эргэх үү гэж шүүн ярилцаж байв. Горохов үүнийг нь сонсоод "Ай, тэнийг үү дээ. Ус татрна гэж бас гордовоо. Хичнээн их ус байгааг мэддэг ч болоосоо" гэж бодов. Тэгснэ. Энэ аглагтч усны захтач цас огт байхгүйг якутер гэнэт ухаарч мэдв. Цас хэдийн хайлсан бололтой. Учир нь ихэд улахан болж үер энэ хонхорт зуныг эргүүлэн авчирсан юм шиг болсныг ойлгов. Түүдгийн нөгөө талаар ихнэр хүүхдүүд суужээ. Аану энэ болон бусад ихнэрийг хороохов ялгаж таньсан боловч тэдний дунд раку үл үзэгдэнэ. Бэлэвсэн ихнэр болоод омогтой эргэсэн юм болов уу гэж бодоод бусад түүдгийн хажуудгүй хүүхнүүдийг ажиглаж үзвэл өөрийн гарсан омгийнхан дотроож раку алга байлаа. Аа, шан алга болчихов. Нэг юмд яваа юм болов, аль эсвэл унтаж байгаа юм болов. За яах вэ? Одоо ингэс хийгээд хоолон идэхтэй цугларна. Тэр болтол нь хүлээе гэж грохов шийдв. Утсан ч үгүй хүүхнүүд мах бэлэн боллоо хэмээн дуудахад омог омгороон түүдэг дээрэн цугларан сууж хүүхнүүд шортой мах гамбир тараа. Гэтэл раку амнун дакийн омогтч өөрийнхөө омогтч ирсэнгүй. Энэ нь грохот сэжиг төрүүлж толгологчийн үгэнд орсонгүйгээд алчихсан биш байгаа гэж бодоход хүрв. Газар хөдлөлтийн үед нурсан дээвэртэл даруулж хаагүй бол ракугийн эзгүйг өөр юу гарч тайлбарлах аргагүй байлаа. Тоогүй юм боллоо. Дими наашаа явжтэй нар баруунаа тонгоочихсон байна. Шал овхон буцхаас горьгүй. Гэтэл түүний нуугдан суусан бутнаас холгүйхэн газраас зэр зевсгэн агссан арва донкилон зэр гарч ирээд олсон бороохоо жада амнун дахкийн хөлийн дор тавиад ахлах чинь. Эх толгоологч, та бидний сая аянгийн дуу гарсан газрыг нэг жижэр гисэн бэлээ. Цагаан элбчэд эргэж ирлээ гэж та бодсон. Гэтэл бид тэнд олон ан амтэн вампугийн баахан зевсгэс өөр юм үзсэнгүй. Цагаан элбчэд болон тэдний ул мөрийгч олж харсангүй. Эхэдэл тэд холгүй байна. Вампу нарт аянга байхгүй. Аянгийн дуу бүгд тод сонсон шүү дээ гэж амнундаг хэлв. Тэнд нохо байхгүй юм аа.
нохотой байсан бол намайг дорн мөрдөж олон доо гэж горохо бодож амжаагүй шахуу байтал амнун дахин хэлсэн дараагийн үг манирийн сэтгэлийг ихэд төгшүүлв. Бөх омгийн тэргүүн нарт хэлэхтэн цэргүүд авч эргэн тойрны ойг самнаг цагаан элбчэд ойрхон байна бидэнд дахин гай гамшиг тарих гэж байна. Цэргүүд тушаалыг зарлан тараахаар түүдгийн зүг тархан одов. Грохов зүгтаад холдож чадахгүйгээ мэдээд дэрэгт нь байд самналтыг нь өнгөрөөе гэж шийдээд ойнгон руу жаахан гүйж эвтэхэн мод олоод бүр дээшээ авирын гарвал мөчрийн завсраар ойн аглаг бүхэлдээ элхэн харагдана. Тэр бээр ацтай мөчр дээр суугаад ажиглавал түүдгийн тэндээс зэвсгэлсэн цэргүүд зүг зүг тийш одож ойн захад хүрээд бүхэл нэгэн гинжин хэлхээ үүсгэж ой руу самнан оров. Түүний суусан модны баруун зүүн талаар цэргүүд газар шагаан өнгөрч мод бутыг нэгжин жадаар хатгаж үзвч дээш харах ухаанаа олсонгүй. Харлаач гисэн өндөрт навчгүй боловч олон мөчрийн сүлжээн цаан нуугдан сууга якутерийг олж харахад бэрхтээ байсан буй за. Самналт хоёр цаг үргэлжилж нарч уулан цагур оров. Тал талаас цэргүүд ирж түүдгийн дэргэд амархаар суцгасан хойно горохов модноос бууж толгойлогчийн түүдгийн хажууд гитэн очивол амнун даг бөөтө зэрэгцэн суусан байх бөгөөд эрэл амжилтгүй болсон сэтгэл дундуур байгаа нь илт байв. Бөө хамгийн тэргүүнийг цуглуул хэмээн амнун дагт захирч цэргүүд түүдг рүүгэнгүй. Хөөх шөмбөө бас юу бодож олоо юм бол доо. Раку одоо ч алга. Бүх хүүхнүүд байран тавьж өгөөд босож явхад тэдэн доторч Раку алга байхыг үзэхэд хөөрхий хөнөөснөөс зайлахгүй боллоо гэж горохов гашуудан бодлоо. Бүх омгийн тэргүүн нар цугларч түүдэг тойрон суусан хойно бөө босож гараа сунгон өгүүлрөн. Манай овогт их гай гамшиг тохиолдлоо. Бидний амар жимэр аж төрн суусан газар шорон дээр цагаан элбчэд эрснээс хойш хэчнээн удаа газар хөдөлж орон гэр маань нурв. Тэд энэ дэрж манай газар нутгийг тэдний суудаг мөнх цаста нар үздгүй нутгаас хавгүй дээр болохыг үзлээ. Тэд ой мод ургамал ногоо элбэг дэлбэг бэлчээр арван ангөрөө ихтэй цаа бүг олон тайг маань үзэж мэдлээ. Тэгээд газар нутаг мал сүргийг маань эзэмшхийн тулд бидний хөнөөхөр шийдсэн бололтой. Тэд дархан нуурыг маань ширгээсэн, бид цуст тахил өргөн байж усан эргүүлсэн. Тэд өвлийг сарын өмнө эрүүлж цас хайлахыг болиулаад биднийг хөлдөх гэж бодсон бай. Бид гэр орондон гал түлж тэслээ. Тэгэхээр бидний усны үерээр гэр орноос минь хөөе гэж бодоод газар хөдөлгөн усаар төргүүлж хамаг бүхнийг минь чивүүллээ. Тэнгэрийн зардас биднийг дуудан хөдөлж энэ хуурай газар дээр гаргалаа. Гэхдээ л гэр орон маань суйрсан мал адгуус маань тарж алга болсон. Үүнийг бид удаан тэсэж чадна гэж үү? Өвлөртлөө. Бид бүгдээр үхэж өргөдөөд цагаан элбчэд газар нутгийг маань авна. Тэд цасны захад суугаад бидний мөхлийг хүлээж байна. Бидэнтэй үлдсэн нөгөөхн энхэн хавд орогноч хайчхийг маань мөрдөн мөшгөж байна. Гэвч олдохгүй байна. Бөө өвгөө тасалж амьсгаа ав. Бүгдээр бөөгийн амыг харж хэлэх шийдийг нь тесэн ядан хүлээ. Бөө цагаан элбчтэйг устгах хэрэгтэй. Бид тэдний хүндэд зочны ёсоор ухтан авч орон гэр хоол унд залуу хүүхнүүдэн хүртэл өгсөн гэтэл тэд хариуд нь гай гамшиг тарилаа. Энэ үнэн биз дээ гэхэд омгийн тэргүүлэгч нар үнэн үнэн хэмээн дэмжив. Тэнтэн дөгсөн эхнэрүүдийн нэг тангараг зөрчиж омгоосон урвах гэснийг бид гисгэлээ. Тэр хүүхэн элбчтийн газар доороос дуудан гаргасан усан дживхтэй аврал эрн дуудсан боловч нөхөр нь ирж авралгүй өөрөө нуугдсан. Одоо бид бүх элбчтийг барьж авчираад энэ газрынхан эзэн онгодод өргөл барья. Маргааш хамгийн шилдэг зуун цэрэг цасны зүг аянд мордно. Сал хийгээд
Толгойлогчийн удирдлагын дор хөдөл нь цэргүүдэд ном сум жад байна. Манай толгойлогчд олзлон авсан аянга захил гам байна. Одоо бид адилхан зэвсэгтэй. Тэгээд ч бид олуулаан тэд дөрвөлх нэ шүү дээ. 100 цэрэг тэднийг дээлэхгүй гэж үү? Цэргийн тал нь өргөдлөө гэж бодоход нутаг орон минь аврагдан шүү дээ. Бид урдын адил амар жимэр суун. Цагаан элбчтэр тахил өргөхөөс нааш ус татрахгүй орон гэр маань эвдэрч нурсан хэвээрэн. Мал сүрэг минь тархсан хэвээрэн байх болно. За, ингээд миний үг дууслаа. Грохов бөөгийн үгийг сонсоод, Хөгшин нохо, чи миний ракуг живүүлчхэд бас ханалгүй биднийг барьж цаа бууг шиг нядлана гинэ. Гэхдээ чи өөрөө эхлээд элен цихэн байгаа газар оч. Хэмээн шазуур зуун буугаа мөрлөж байгаад түүдгийн эсрэг зогсоод хамаг биеийн галын дэргэд тод гэрэлтсэн гараа өргөн хөзөөгөө сунгаж бүхнийг мэдгчийн дүр үзүүлэгч бөөгийн зүг хараалан шагав. Буу тасхийн гүд бөө гал руу нүрээрэн шурган харуултан унлаа. Айж балмагцсан амнун дах болон омгийн тэргунар эхлээд хөсчихв. Бөөгийн үстэй малгай дүрсхийн асхад ажив зогссон хүүхнүүд ордуу тавилаа. Түүдэг тойрогсод гинт элбдүүлсэн юм шиг зэрэг зэрэг тэнгэрт залбирн дуу алдаж гараараа нүрээ таглан урав дахин мөргөлөө. Тэгснээ амнун дах босож ёсорхуу сүртэй дуугаар өгөөлрөө. Цагаан элбжтийн аянга манай бөөг тэдэнд муу юм хийх гэсний хариуд өнөөлөө. Тэд хүчрэхэг бид тэдэнтэй тэмцэлдэж болохгүй гэсэн манай өвөг дээдсийг энэ газар авчирсан их бөөгийн сургаал бай. Тэр үнэн байж үхтлийг галаас зайлуул гэлээ. Грохов буутсан даруйдаа эргэжгүй. Онклонод самгардаад нэг хэсэгтэн саатна. Тэгээд ч харанхуй болж байгаа болохоор нуугдах бололцоо олно гэж тэрбэр тооцоолжээ. Бутан дундуур гүйсээр өдрийнхөн ирсэн жим рүү орж нөгөө эд юмс нохоогоон орхисон улянгарыг олтлон зогсолтгүй гүйжээ. Хэрв араас хөөвөл хүнс хоол дулаан хүнжилдөөн залгсан тул энэ модны дээрэн сууч хонох нь зөв гэж шийдлээ. Юу гэвч цааш ачаатай түргэн явж чадахгүй. Ус хүртэл өлхөн 2 км зай байлаа. Грохов зогсож чагнавал эхлээд чив чимээгүй байснаа. Хүмүүсийн ярих сонсогдсон алсад галуулцхыг үзвэл англонод бамбар бариад эрэлт гарсан бололтой. Грохов удаанч бодсонгүй модон давирч эд юмсаа улам дээш зөөж тавив. Цоохондойл модны мөчр дээр тайван сууж өгөхгүй баахан зовлонтой байлаа. Хоёр бүдүү мөчр дээр үйсэн завэ дамнуулан тавьж дотор нь үүргвчээхийн нохоохон хэвтүүлэхэд хүрв. Энэ бүхнийг дөнгөж хийж дуусаад байтал Улянгарын ойролцоох жим дээр бамбар вэрсэн хідэн онклон үзэгдэн тэдний баруун зүүн талаар бусд нь гарч ирв. Мод өнгөрөөд үйсэн завар нойтон газар дээр гаргасан мөрийг олж баярлан хашгиралдаж оргодлыг одоохон олно гэж хөөр бололтой уул мөрөөр гүйн удав. Грохов шууны утсан махнасаа нэдэж нохоогоо хооллоод ганс нэрэн онклонуудыг бүтэлгүй хөөцөлдөнөөсөн эргэж ирэхийг хүлээсэн боловч цаадуул нь удтал алга байлаа. Нойр нь хүрсэн тул саргартал дуг хийгээд авъя гэж бодоод модны говорт өөрийгөө баглаад төдөлгүй унтав. 25 дугаар хэсэг төгсөв.